одоо сурвалжлах багтаагаа холбогдъё. Монгол улсын эрхлэгч Баттулга Норвегийн Хаант улсад ажлын альжил хийж байгаа. Ажлын хүрээнд талууд баялагын сангийн асуудлаар болон хөдөө аж ахуйн салбарын хамтын ажиллагааны талаар түлхүү ярилцаж, санал бодлоо солилцож байгаа. Үүнтэй холбогдуулан Норвеги улсад ажиллаж байгаа манай сурвалжлах баг ерөнхийлөгчийн тамгын газрын даргаын холбоотой ярилцлага хийсэн юм. За уулзалтын өрөөнд баялагын сан болон хөдөө аж ахуйн салбарын хамтын ажиллагааны талаар гол түлхүү яригдлаа. Энэ талаар бас та мэдээлэл өгөхгүй ялангуяа яг ямар зөвлөд төр хамтран ажиллаж ямар ажил хөтөлбөр хэрэгжүүлэх талаар гол түлхүү яригдлаа. Яг нь Норвеги улсын газрын тос олохын өмнөх эсвэл одоо дөнгөж олдсон байх үеийн 69, 70, 71 он гэд тэр үедээ л Монгол улс их ойрхон байгаад байгаа. Тэр энэ нэг 50 орчим жилийн дотор баялгаасаа болоод балраад дараа нь тэрнийхээ учрыг болоод одоо дэлхий дээр хамгийн том хөрөнгө оруулалтын сантай нэг их найд 1 тэрлийн доллартай одоо нийт 5 сая гарын норвегчуд авах юм бол нэг хүнд нь 200 сая доллар өнөктөөр ийм тэтгэврийн сантай болчоод тэгээд дэлхий дээр хөрөнгө оруулж амжилттай ажиллаж байгаа. Байгалийн байлгийнхаа өгөөжийг бүх хүндээ хүргэж чадж байгаа ийм үлгэр жишээ болсон байна. За байгалийн байлгатаа одоо тухайлбал нефттэй улсууд бүгдээрээ амжилттай ажилдгүү гэдэг бол дэлхийн түүхэл харуулж байгаа шүү дээ. Иран, Ирак одоо Венесуэл хэцүүл улсууд шүү дээ. Лив. Тэгэхээр байгалийн байлаг дээр зөв менежмент нэмэгдчихэж альч улсын үндсэн хууль нь байгалийн байлгыг бол нийт ард түмний өмчсөн үг байгаа шүү дээ. Тэгэхээр манай үндсэн хууль нь тийм үг байж байгаа. Тэрний доор нь төрийн өмч гэж 6-2-ыг бичээд тэгээ төрийн өмч эмчин барилга байшин шиг дэлгүр оршоо шиг хөвчлөн гэдэг ингээд нэг 30 гэрүүл нь социализм үед хийсэн улсын төсөөр эрсдэл хийсэн зардал гаргасан бүх ордуудыг хөвдөө авчаад шүү дээ мэдээлэл дөрхөн байснараа. Тэгэхээр ингэж болдгоомаа гэдэг одоо норвегчуд бид нар хэлж өгч шүү дээ. Статоил гэдэг нэртэй байсан эдний газрын тосны үндэсний төрийн өмч компани өөрөө хайгуулж өөрөө нефтээ ордоолоод одоо хүртэл өөрөө ашиглаж байна шүү дээ. Тэгэхээр энэ байгалийн баялаг гэдэг бол бидний одоо явж байгаа зам бол буруу юм байна. Норвегийн зам бол зөв юм байна гэдгийг энэ улсын хөгжлөөс нь нэг хүн оногдох дотоод энэ нийтвэрт хүн чинь одоо 73 сая доллар болчиход байна шүү дээ. Манайх болохоор 4-5 мянга орчим дээр явж идэв. Тэгээд одоо хүмүүс хамгийн энгийн юм асуудаг шүү дээ. Ийм их баялагтай байж яагаад ингэж болохгүй байна гэхээр энэ сүүлийн 30 жил улсын сөрөнгөөр хайгуулсан ордоо үнгүй авчиад өгцснөөс л одоо баяа осны ялгаа бусад бүх юм чинь дамжиж гарч шүү дээ. Тэгэхээр энийг засал залруулахар бол одоо Норвегийн зам юм аа. Норвегийн замаар явахын тулд эн зам руу оруулсан тэр хэсэг улс төрчид тэгээ хуулийн гаргасан парламент хэрэгжүүлсэн засгийн газар гээд нөгөө 50 жилийн өмнөх 40 жилийн өмнөх 30 жилийн өмнөх юм бид сурах гээд нь шүү дээ. Тэгээ бас 80-д онд манай хийсэн алдааг бас та нар хийвэ гэж байгаа нь яг одооны бидний хийж байгаа алдаа хэлээд байгаа. Олоогүй орлого зээлэд хэрэгэлцсэн тохиолдол бас эднийд 80-д онд гарсан. За хит их экспорт хийж тэр мөнгө нь буцаж эдийн засагт нь орж иж эдийн засгийн бусад салбаруудад татаж унагадаг тэгж бол болохгүй. Тийм учраас энэ Норвегийн тэтгэврийн сан бол 100% гадаадын зах зээл дээр хөрөнгө оруулж байрших хэвээр хэрвээ ороод ирвэл эдний корон чангараад бусад салбарт өсөлтөх чадваргүй болоод нөгөө дач дисиж гэдэг эм чи яв штэ дайн улс бас нефт олоод баларсан. Тэгэхээр яг адилхан алдаануудыг хүм бус улсууд хийгээ тэрийгэ засаад ийм хөгжлийн түвшинд хүрдсэн байгааг нь л одоо бид дахиж алдахгүйгээр явах боломж байна гэж. Тэхийн тулд ерөнхий сайд их хурлын даргаас нь та нар экспертүүдэд явуулаач бид баялагийнхаа менежментийг хийдэг арга чи сурья. Одоо үнэхээр байгалийн баялаг дээр сайн менежмент байх юм бол улс орн бол одоо
нэг хүний амьдралын үед буюу 10-20 жилийн дотор шал уур зөвшинж гарч болдго юм байна. А байгалийн баялагтай мөртлөө 30 гэр бүлдээ өнгө ухцсан Монгол улсын одоо муу жишээ бол болчиход байна шүү дээ. Тэрийг буцааж авч чаддгүй. Тэгэл нэг баахан чөлөө зах зээл нь бол ярддаг нэг хэсэг улсуудтай болцсон. Байгалийн баялаг бол нийт ард түмний өмч учраас нийт ард түмэнд хамгийн их өгөөжтэй байна гэдгийг үндсэн хуулийн нэмэлтээр дахиж тодруулж байна шүү дээ. Уг нь бол 6-гийн 1 дээр тийм өгүүлбэр байгаа. 6-гийн 2-оор бүдгэрүүлсэн байсан. Одоо 6-гийн 2 дээр засвар хийсэн. Тэгвэл Норвегийн үндсэн хуулийн 110B гэдэг заалтыг орчуулж аваад Монголынхоо нөхцөл тааруулаад хэрэгжилж байгаа. Та нар хэрвээ ерөнхий сайд уулзсан дээр байсан биш үү? Баялагын сангийн олборлол салбарын ээлт хотын уулзсан дээр энийг би ярьсан. Тэгэхээр ер нь бол одоо цаашид үндсэн хуулийн нэмэлтэд сая орсон өөрчлөлтийнхөө дагуу ашт малтмлын хувьд одоо болон бусад маш олон хуулиа өөрчлөгдсөн үг. Улсын төсөв хөрөнгөөр хайгуул хийдсэн ордоо яагаад үнгүй өгсөн юм бэ гэдэг тийм ойлголт бол одоо нориогд байж болохгүй болчиход байна. Тэгэхээр бид нар өгсөн л байгаа байхгүй үнгүй Эрдэс 5-7-оо өртөхөө шахлаа шв. Тэр энэ эдний төрийнхний хувьд тийм юм толгойд нь ерөөсөө орж ирэх боломжгүй тийм байж болохгүй гэж байгаа байхгүй. Гэтэл одоо бид нар барилга байшин дэлгүүр оршоо хөвчлөдг шиг байгалийн баялгаа хөвчлөх тухай яриа л байж байгаа. Дөрүүч хаалдан сургамж авахгүй. Тэр байгалийн баялгаа нийт ард түмэндээ хүртэж чаддаг энэ баялгийн сан гэдэг ямийг бид бол Монголынхаа нөхцөлд харуулж нийт яралтай энэ жил хийгээд тэгээ одоо сан хөрөнгөлөгдөх хэвээр Монгол улсад хийх ажил бол маш их байгаа. Дэд үтсээс хөсүүлээд тэгээ нийт ард түмэнд хүртээлтэй боловсрол ирүүлэхэд одоо зээлийн хөв буруулах гэд олон ажил хүлээгдэж байгаа. Энийг 30 гэр бүлдээ өгчөөд тэр хэдийн хувийн өмч шиг яваад байх юм бол энэ бүх яриа бол одоо яриа хөөрөл үлдэнэ. Нэгэнт одоо үндсэн хуулиа өөрчилж чадсан юм чинь одоо дагалт хуулиудаа бушуухан өөрчлөөд бушуухан арга хэмжээ аваад дараачийн их хурл ерөнхийлөгчийн байгалийн баялгаа ард түмэндээ хүртээдэг угаасаа үндсэн хуулийн дагуу энэ байгалийн баялагч ард түмний өмч учраас үр шимийн ард түмэл авах хэвээр. А өнөөдөр бол 30 гэр бүл байгалийн баялгын үр шимийг хүртээ яваад байна шүү дээ. Тэр энэ бүх бодлого зөв болохгүй бол Норвег шиг болж чадахгүй л гэсэн үг. Тэгэхээр хоёр дахь яригдсан зүйл нь өнөөдөр хөтэй ажихуйн салбарын хамтын ажиллагааг бас өргөжүүлэх, цаашид эрчимжүүлэх шаардлагатай салбарууд байна гэж яригдсан энэ дэрд. Ерөнхийлөгч Батлуулга маш ойлгомж одоо маш хэлбэрхэн санал тавьсан. Манай улсын оршин байгаа бүс нутаг бол зүүн хойд Азийн бүс нутаг. Хүн ам, эдийн засгийн өсөлтийн хурд, Япон, Өмнө Солонгос, Хятад гэд ингээд Орсгээ бодохоор маш том хэрэглээ, маш олон тэрбум хүн эдийн засгийн өсөлт төр. Тэгэхээр энэ хөгжиж байгаа зах зээл дээр Монголын 70 сая мал Норвегийн хөдөө аж ахуй одоо сүүлийн 30 жил бодож олсон технологи хоёр нийлээд эрүүл хүнс, мах, одоо сүү бүх төрлийн эмийг үйлдвэрлээд экспортлох бүрэн боломжтой. Норвегийн мал аж ахуй, мал эмнэлгийн үрэлэн Монголд очоод хамгийн түрүүнд л энэ малаа эрүүлжүүлэхээс эхлэхгүй бол ямар ч улс импортлохгүй. Бас л 30-40 жилийн өмнө энэ улс ойлгоод тэрэндээ хөрөнгө оруулад тэр махсууны хосолсон Норвегийн улаан өхөр гэдэг юм одоо Монголд очсон үржээд манай цагаагаар тасаад явж штт. Тэгээ ийм маягаар бол хөдөө аж ахуйн салбарт хөрөнгө оруулж эн эрчимтэй хөгжиж байгаа зүүн хойд Азийн
хүнсний зах зээл рүү хамтарч орё. Бидэнд одоо газар мал мал чаддаг ард түмэн бидэнд юу дутагдаад байна гэхээр стандарт мал аж ахуйн төвхөд боловсруулах үйлдвэрүүд зах зээл бол байна. Японтой бид нар чөлөөт худалдааны хэлцээртэй Монголд үйлдвэрлэсэн одоо хөдөө аж ахуй хүнсний бүтээгдэхүүн Японд руу татваргүй орно шүү дээ. Гэхмээр ингээ ийм боломж байгаа. Энийг Норвегийн сан тэтгэврийн сан одоо Норвегийн бизнесмэнүүд Норвегийн хөдөө аж ахуй салбар төрөнгө оруулдаг улсууд анхаарал тавьж үзээрэй. Хамтын ажиллагаа бол эхэлсэн гэдэг ийм зүйлийг өнөөдрийн уулзалт хөдөө аж ахуй сайттай уулзсан уулзалтын дээр бол маш тодорхой презентац тавьсан. Тэгэхээр манай хөдөө аж ахуйг өрсөлдөх чадвартай болгоход энэ улсын сүүлийн 30 жилийн хөдөө аж ахуйд хийсэн инновацууд, хөдөө аж ахуйд хийсэн технологийн өөрчлөлтүүд одоо нийт сүүнийхэн 56% Европ цааж байна. Хүний цалин их өндөр учраас татвар өндөр байдгийн хэрээр цалин бас өндөр байдаг. Тэгэхээр пермрууд бол одоо хүссэн үсээгөө Европт руу шилжиж байгаа гэж ярьж байна. Гэтэл одоо манай хөдөөд үнээс хадаг цахилгаан машин хүртэл хэвтрэг байж байгаа шүү. Тэгэхээр манад бол хөгжлийн хөгж боломж бол маш их байна. Энийг хүнс экспортлж чаддаг мэдлэгийг мэддэг ийм улсуудтай хамтрах юм бол одоо маш хурдан хөгжих боломжтой гэж ийм зүйлүүд яригдсан. За гурав дахь гол яригдсан зүйл бол спортын салбарын хамтын ажиллагаа гэж байна. Энэ дээр яг ямар өвлийн спортын тал дээр бас ямар ямар хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх талаар санал зов. Яг нь Норвег улс бол гүйлтийн сан кросс кантри гэж ярддаг. Тишүүр гэд өөрсдөө шууд хэлж ийлээ. Ерөнхийдөө бодохдоо бүх юмар сайн гэж бодсон. Гүй та нар шафта хоккейгоор бол Финланд Швед хоёртой ярихгүй болохгүй. Бид манай улс төрвөр дийлдэхмээ гэд. А кросс кантри тишүүр хоёр бол болно. Бид нар багшаа явуулъя. Хамтарч ажиллая. Бид нар ингээд олимпиа авраг төрүүлээд өвлийн спортоор одоо дэлхийн топ уус болох гээд байгаа юм биш. Энэ хүүхэд залуучууд чөлөө цагийг зөв боловсон өнгөрөхгүй бол гар утсан донтж जैन. Одоо ингээд хар тамхи гэдэг нэг шинэ аюул гарч जैन. Тэгэхээр завгүй болох гээд байгаа шүү дээ. Хуучин бидний сургууль байх чинь биен дэвэр хичээл цан ордог байсан шүү. Одоо энэ хотын сургуулиуд тэр бол байхгүй. Цанаа аваад яг нэг нормог үсэдэг байсан шүү дээ. Тэдэн километр гээд. Тэгэхээр одоо хотынхан газаргүй юм бол хөдөөний сургуулиуд нэнийг бас хийж болно шүү дээ. Хойдлын цас урддаг аймагуд. Тэгэхээр багшийн асуудал гарч ирж байгаа. Эднийхээс багш аваад тэр нь манай багш нарыг сургаад дараа нь монголчууд өөрсдөө заагаад эхэлнэ л дээ. Спорт бол цэвэр нийтийн биеийн тамирын тухай. Мэдээж тэр хүүхдүүд дундаас ирээдүйн олимпиа аврагд аран шүү дээ. Тэр утгаар нь бол спортын талаар хамтран ажиллая гэж ярьсан байна. За баярлалаа. За. Тэр Монгол улсын ерөнхийлөгч Алтмагийн Баттулгын Норвегийн хаант улсад хийж байгаа ажлын альчлалтай холбогдлон ерөнхийлөгчийн таман газрын дарга инх болттой ярилцлаа.